Дотроо өөрийн гэр бүл, аав ээж, хадам аав ээж, ах дүү садандаа л нэг директороор хүрчмөр л. За, одоо Дэвжээний бас багшдаа юу гэж хэлмээр байна? Дэвжээний хамт олондоо. Төмөр авраг миний багш шүү дээ. Ер нь өөрийн хүү шиг. За, одоо бэлтгэлээ хийе. Ингэж бэрэлдъя гэж. Ер нь өөрийн үр шиг бодож эвдээ над. Миний Дэвжээний хамт олон бол одоо ер нь 3 жилийн турш манай дүү нар ч байна, миний үе баргинч байна, манай ах нар ч байна. Дэвжээний олон олнууд бол бас л их өөрийн зориг урмаараа дэмждэг над. Одоо бэлтгэл сариа ч юм уу, найр наадам дээр ч маш ихээр дэмждэг. Энднээс бас маш их баярлж явд юм аа. Үзэмчин түмэн бол одоо ер нь бараг л хөлд орохоосоо л барилдаж эхэлдэг байх. Бөхөд дуртай багтай болсон, бөхөөр одоо бас хүсэл мөрөөдөл үйлс бүтээлийн болгосон тухайгаа хуваалцахгүй юу? Одоо тэрний хувьд бол би өөрөө өндөр дундад төгсөөд бөхийн жам руу орсон. За, амагт руу таарахдаа төмөр аврагтай таарад, за надын бөх болно уу, бөх барилдана уу гэж асуусан. Тэгээд барилдъя бодож байна гээд тэр чи хүүхэд юм чи. Тэгээд нэг яаж ийснаараа төмөр аврагтай шууд тагаа бэлтгэлийг явуулсан. Эргээ манай нэг авга ав байд. За, би өндөр дундаан төгсчхөөд манайхан нэг жижиг нээр болсон аваа нэр. За, одоо өөрөө аваа тагчсан нэр наадамд нь ороод барилж байгаа нэм торцсон. Тэгээд одоо ер нь ингэж барилдвал болох юм байна. Гээд ер нь тэгээд л бөхийн жамаа эхэлсэн да. Энэ чинь бөх барилдан гэдэг чинь жилийн 12 сар бараг гэртээ адлын ёстой бол бараг орд дийлэхгүй шүү дээ. Тэгэхээр бол одоо ар гэрийн амьдралыг бол аав ээж миний хань тохируулж байгаа. Би бол одоо чул бэлтгэл хийгээд нэр наадмаар барилдаж явж байна. За, ийм нэг амжилтад хүрэхэд ч одоо миний хань, миний аав ээж, ах дүү садан, одоо гол нь манай аав ээж хань шүү дээ. Гол адлаа хийгээд манай бүх зоригоороо дэмжсэн. Ийм холын наадамд бол анх удаа дагаж ирж байна. Тэгээд өн сайхан ийм их өндөр амжилтыг тэмдэглэж байгаадаа би бас баяртай байна. Тэгээд ханиараа бахархаж байна. Ханьдаа баяр хүргэе гэж хэлж байна. За, Чадгийн дотор бол одоо наадам одоо боловсроод явахаар нь сэтгэл санаа амар явуулыг одоо их би ч бас их хүч гаргадаг байна яаж бас. Танай нутаг бол аргагүй л одоо мянган аваргын нутаг юм да. Тэгээ одоо шүү. Манай жүжимчин гишүүний хувьд бол надаас өмнө 6000 аварга байсан. Тэгээ одоо би өөрөө 7 дугаархан боллоо гэж бас маш их баярлж байна. Мөн ч манай жүжимчин нутгийн тэр ер нь аваргачуудын сайхан өгөөднөөс болсон ч юм уу л гэж боддог..